Дургуул амцхан охин дуугаа би бичиж суун. Дэргэд нь байхгүй чамайгаа би дотор төсөл цуун. Хайртай халуурч ийн, хамаг би минь мансурч ийн. Хачин мэдрэмжийг хацаараа чи дамжуулж ийн. Дуулж ийн, би чамд зориулж дуулж ийн. Дугаарч чинь авах гээд араас чинь би гүйж байсан. Харин одоо чи минь миний хажууд байна. Хагцахгүй бистэй хайраа хоёлаа хамтаа байна. Өөрийн гисэн бүх зүйлээ чамдаа зориулж, өөрөөлийг ч анзаарахгүй урт чин дуурайсан. Өхөрдөн чамтайгаа би уулзахдаа зүрх догдлоод, өдөржин ярилцаж суухан жаргалтай. Харин